Японы зөвлөхүүд одоо хамтарч ажиллаж гаргаж авсан Монголын сайхан часарганы бүтээгдэхүүн. За манай энэ хаан жимс маань бол энэ Хуба хаяа гэдэг ийм брэнд гаргах ийм газар юм байна. Энэ Хуба хаяа гэж юу гэсэн үг вэ гэхээр одоо та нар бүгдээрээ тэр уулыг хардаа миний зааж байгаа тэр уулыг бол Чингис уул гэж нэрлэдэг. Мэдээ социализмын үед бол Чингис уул гээгүй, социализмын үед бол ургийн уул гэдэг байсан. Эрт дээр үеэс одоо Чингис хааны нэрээр нэрлэгдэж ирсэн юм уул. Яагаад энэ уул Чингис хааны нэрээр нэрлэгдэж ирсэн гэхээр Монголын нууц товчоонд Чингис хаан 2 удаа Хуба хаяа гэдэг өвлжөөнд өвлжсөн тухай өгүүлсэн байдаг. Монголын нууц товчооны 148, 151 дээр. Тэгэхээр тэр түүхийг одоо мөрдөж мөшгсөөр байгаад манай аялын цагийн хөтөлдөг судлаач Бадам Самбуу маань одоо энэ Чингис уулын хаяанд бол Чингис хаан өвлжсөн Монголын нууц товчоонд бичиж байгаа энэ Хуба хаяа буюу Ухаан хаяа, энэ одоо орчин хэлээр бол ухаан гэсэн үг болж байгаа. Ухаан хаяа буюу энэ уулын энэ ухаан хаяанд бол Чингис хаан өвлжиж байсан юм а гэсэн ийм зүйл бол одоо сүүлийн судалгаагаар гарч ирсэн юм а. Тийм учраас манай энэ сайхан Хуба хаяа гэдэг газар ургаж байгаа энэ часарганаар хийсэн бүтээгдэхүүн маань цаашдаа бол Хуба хаяа гэдэг ийм брэнд болж гарах юм а. За ингээ бүгдээрээ сайхан шинэ брэндээ хүлээж авъя, баярлалаа. Овоо гайгуугаар өвчдөг юм байна. За манай тэгэхээр хаан жимсийн цаашид гарах бүтээгдэхүүнүүд бол бүгдээрээ ийм Хуба хаяа буюу энэ Чингис хааны өвлжиж байсан энэ сайхан газарнуудыг энэ сайхан өвлжөөний нэрээр нэрлэгдэж манай бүтээгдэхүүнүүд гарнаа. Энэний дотроос хамгийн түрүүн гаргаж авсан бүтээгдэхүүн бол энэ часарганы хүч хийж байгаа. Та нар ууж амжсан уу юу, амталж амжсан уу юу? Хүчийг сайн мэдрэх ёстой. Солонгос руу гаргаж үзсэн солонгос хүмүүс бол 1 хоногийн дараа хүчийг мэдэрч ийн гэж хэлээ. Тэгэхээр энэ Монголын часарганы хүч бол маш хурдтай мэдрэгдэх юм байна. Энэ часарганы хүч гэдэг ийм бүтээгдэхүүн байгаа Батныг өгчөөч. За энэ юу гэхээр энэ бол часарган бол би их сургууль багш байхаасаа ингээд үзэж яасан судалж яасан маш олон хэд шийдтэй. Тэр олон хэд шийдээс бид нар ерөөсө 3 хэд шийдийг энд та бүхэн танилцуулж байгаа. Часарган бол залууж болдог. За би одоо нэг шинжлэх ухааны нэг өгүүлбэр хэлчих уучлаарай. Ер нь амьд организм хөгшөрнө гэдэг бол амьд организмд бол чөлөөт ардикал гэдэг нь маш ихээр хөрөнгөлөгддөг. Тэр чөлөөт ардикалыг устгадаг, саармагжуулдаг, алга болгодог тэр зүйл бол антиоксидант гэдэг бүлэг бодис байдаг. Тэгэхээр энэ часарганд бол байгалаас антиоксидант маш ихээр агуулдаг учраас часарганы бүтээгдэхүүнийг сайн хэрэглэх юм бол залуужнаа. За бүр залуухан болчихдгүй юм гэхэд ядаж хөгшрөхгүй юм аа. За хоёр дахь нь бол дархлааг одоо сайжруулдаг. Дархлааг сайжруулна гэдэг бол маш олон төрлийн энэ дотор витамин байгаа. Бид нар зарим төрлийн витаминыг бичсэн байгаа. А витамин, Е витамин, К витамин, Д витамин, С витамин маш олон төрлийн витаминаар баялаг учраас дархлаажуулдаг бас хүч тамир оруулж ядаргаа тайлдаг. Ийм бүтээгдэхүүн байгаамаа. Ийм сайхан Монголын энэ сайхан эрүүл хөрсөнд ургасан ямар ч бордоо мордоо байхгүй. Энэ сайхан хан хинтийн нуруунаас их аваад урсаж байгаа. Тунгалаг туулынхаа зөвхөн усаар нь ундаалсан, усалсан ийм сайхан органик бүтээгдэхүүнийг гаргаж авлаа. Бүгдээрээ бас энэ хамтран ажилласан бүх хүмүүст баяр хүргэж амжилт хүсье. Бүгдээрээ сайхан эрүүл хүнсийг их нутгийнхаа хөрсөнд ургасан эрүүл сайхан хүнсийг хэрэглэе. Болдог бол бас зарим нь жахан гадаад руу гаргая гэж бодож байна. За тийм учраас манай Хуба хаяа гэдэг брэнд часарганы хүч энэ бол амин дэми баг. Яагаад амин дэми баг гэж байгаа вэ гэхээр манай энэ дотор байна шүү дээ. Нэмэлт ус байхгүй. Нэмэлт ямар ч бодис байхгүй. Ямар ч хөлөх юм байхгүй гэсэн. Тийм учраас энэ бол ориг, энэ бол амин дэми баг. Тийм учраас бүгд энийг хэрэглээ. Хэрэглээ та бүхэн бас санаа оноогоо энэ манай компани хүмүүс одоо сайн хэлээрээ дараачийн бүтээгдэхүүнүүд бол бас гарна. За энэс гадна одоо маш их мундаг юм гаргаж авсан байгаа. Тэр бол энэ дотор юу байгаа вэ гэхээр энэ дотор цэвэр ерөөсөө часарганы өөрийнх нь шүүс зөөлөн эдийнх тос хоёр л байгаа. Үрийнх нь тос нь хаана байгаа вэ гэхээр үрийг нь тусад нь ялгаад үрийнх нь тосыг бас тусад нь ялгасан байгаа. Энээр бид нар маш их олон төрлийн бүтээгдэхүүнийг хийн. Ер нь бол энэ Монголын часарган бол монголчуудад маш их ашиг тусах бүтээгдэхүүн байгаа. Хоёр чиглэлээр. Нэгдүгээрт нь бол биднийг эрүүлжүүлэхэд асар их дэмэг нь, хоёрдугаарт нь сайхан болгоход гоё сайхан царай зөстэй байхад уу гоо сайхны бол маш одоо
чухал бүтээгдэхүүн болно. За ийм зүйлийг би